За өнөөдөр 2024 оны Монгол Улсын хурлын сонгуулийн тойргийн асуудлыг улсын хурлын хэлцэж байна. Монгол Улсын хөгжлийн улс төрийн хөгжлийн 30 жилийн үйл түүхэнд дүгнэлт хийж Монгол Улсын үндсэн хуулинд өөрчлөлт оруулсан. Пропорционал буюу мажоритар системээр Монгол улсад сонгуулийг зохион байгуулна гэж бид үндсэн хуулинд өөрчлөлтөө. Монгол улсын пропорционалын тухайд Монгол улсын бүх иргэд гадад байгаа иргэд пропорционалд оролцох ийм одоо хууль эрх зүйг баталж өгсөн. Монгол улс утгаараа ярил нэг тойрог байгаа. Бид өнөөдөр би гарах ёстой, манай нам гарах ёстой гэдэг ийм бодлоор асуудал хандаж болмооргүй байна. Өнөөдөр тэр далга жовын үзэл, жижиг тойргийн зовлонг Монголын ард түмэн 30 жилийн хугацаанд үзсэн. Бид хаашаа явж байгаа энэ тогтолцоо чинь үр дүнтэй юм уу гэдэг дээр дүгнэлт хэлэхэд үнэхээр хүнд байгаа. Бид Монгол улсыг энэ бүсчилсэн хөгжлөөр хөгжүүлэх энэ асуудлыг өнөөдөр шийдэх ёстой. Миний одоо тойрог, миний сум, миний аймаг гэдэг дотнг оруулах гэдэг юм уу? Ийм жижиг юм ярьж бид улс орныхаа ирээдүйн хөгжлийн асуудлыг ярмааргүй байна. Монгол улсын их хурл сонгогдох нам эвсэл тойргийн гишүүд бол Монголын ард түмэнний дийлэн колонкийн төлөөлөл болдог. Бүсчилсэн нутаг дэвсгэрээс сонгогдож байгаа энэ хүн бол жинхэнэ ард түмний төлөөлөл байх болно. Энэ бүсийн тойргийн энэ зарчмыг бид шийдчихэж төрийн нэр хүнд ард түмэн төрд итгэл нийт дийлэнхийн олонхийн саналыг авч Монголын ард түмний хөгжил дэвшлийн төлөө хууль эрх зүйн шинжилгээний төлөө хийх ийм эрх зүйн орчин бүрдэнэ л гэж ойлгож байгаа. Парламент судалтаа улс төрийн намууд зөвшөлдсөж Монгол улсын хөгжлийн төлөө манай нам ялхан чухал биш. Танай юм нам ялхан чухал биш. Монгол улсын хөгжил төрийн тогтолцоонд шинжилгээл гэж бид энэ үндсэн хуулийг өөрчлөлт хийсэн. Энэ үндсэн хуулийн үзэл баримтлалын хүрээнд энэ сонгуулийн тойргийн асуудлыг өнөөдөр Монгол улсын их хурлд оруулж ирсэн. Энэ хуулийн тогтоолын төслийг батлахыг би дэмжиж байгаа юм. Энэ бол Монгол улсын язгуурын ашиг. Монголын төрд олонхийн дэмжлэг авсан төр сонгогдох хүнийг сонгох ийм одоо бас нэг хариуцлагатай ийм одоо зүйлээ гэж ойлгож байна. Нөгөө талаасаа нам эвслүүд одоо жижиг намуудыг сонгох боломжоор хангахгүй байна гэдэг энэ дэр би одоо өөр бодолтой байгаа. Үнэхээр олон түмэнд танигдж нийт олонхийн санал авахсан за ачаагшон дэмжиж үг хэллээ. Одоо судмын чин зөрөг гишүүн заалга байна. Сандгийн бямт цогт гишүүн алга байна. Арднаас гишүүн алга байна. Дамдын юм гишүүн асууя. Гонгорын дамдын юм гишүүн асуултаа асууя.